За нийслэлийн цэцэг дараах Батүулийг үүрэгт ажлаас нь огцруулах саналыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгээс гаргасан юм а. За тэгвэл өнөөдөр энэ асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батуулга мэдээлэл хийлээ. За тэрээр мэдээлэлдээ нийслэлийн одоо засаг даргаыг огцруулах Монгол Ардын намын бүлгийн энэ санал нь эрх зүйн хувьд одоо шаардлага хангахгүй байна гэж үздэн учраас буцаасан гэдгээ мэдгдсэн юм. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын бүлэг өчтөр за нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батуулгад Улаанбаатар хотын захирчгийг огцруулах саналыг хүргүүлжээ. Хууль бусаар тендер болгосон мөрийн хөтөлбөр тусагдсан ажлууд нь биелэлээ олоогүй зэрэг үндслэх боловсруулж огцруулах саналыг гаргасан байна. Харин нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга за нийслэлийн иргэдийн хурлдах Монгол Ардын намын бүлэгт өнөөдөр хариуг өглөө. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 45 төлөөлөгчтэй за хэрэв засаг дараа огцруулах санал гарвал нийт төлөөлөгчдийн 3/1 зөвшөөрсөн байх учир тийм ээ. За үүний дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилцэх юм байна. Харин нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгээс гаргасан засаг даргаыг огцруулах саналыг за нийт төлөөлөгчдийн 3/1 дэмжээгүй учраас энэ асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилцэх шаардлагагүй гэж үзлээ. За засаг даргаыг огцруулах чөлөөлөх асуудлыг засаг даргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 32-ийн 6-д бол тодорхой заасан байдаг юм. За энэ бол хурлын төлөөлөгчдийн 3/1-ээс доошгүй засаг даргаыг огцруулах санал гарын үсгээ зурж хурлын даргад өргөн барьсан бол уг асуудлыг өргөн барьсанаас хойш 15 хоногийн дотор хэлцэж шийдвэрлэнэ гэсэн ийм хуулийн заалттай. Бид бүхэн хуулийн дор амьдардаг. Хуулиас гадуур шийдвэр гарах хэрэг надад байхгүй. Тийм учраас өнөөдөр дөнгөж сая нэр бүхий 12 төлөөлөгчд засаг даргаыг огцруулах талаар гарын үсгээ зурсан 12 төлөөлөгчд энэ хуулийн дагуу 15 хүрээгүй учраас та бүхний саналыг буцаалаа гэж ийм албан тоотыг би өргүүлээд ингээ өнөөдөр та бүхэнд хэл мэдээлэл мэдэгдэж байна. Нийслэлийн засаг даргаыг огцруулах үндэслэл нь хууль эрх зүйн шаардлага хангахгүй байгааг иргэдийн хурлын дараа хэлж байна. За хийж хэрэгжүүлж ирсэн ажлыг нь харлуулах гэсэн оролдлого гэдгийг онцоллоо. Энэ үндэслүүдийг би уншсан. Энд дээр би хоёр дүгнэлт хийсэн. Эсвэл их айкуу муутай хүн бичсэн юм байна. Айсүл зүгээр Улаанбаатарчуудыг юу ч мэддэггүй гэх юм уу? Юу ч хэлсэн тэд нар итгэнч гэдэг юм уу? Айсүл энэ өнөөгийн Улаанбаатар хотын удирдлагыг хийж байгаа ажлыг муужил байвал юу ч үсэн хамаагүй гэсэн тийм л төр зүрэг харагдчихэйл. Яг энэ асуудлаар бодохгүй. Засаг даргагууд бөгөөд хурлын зүгээс тодорхой тайлбарыг бол хийнэ. Нийслэлийн засаг дарга хотын төсвийг үр ашиггүй зүйлд зарцуулж байна гэдгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын бүлгийнх нь мэдээлж байгаа. Тухайлбал хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил тэр дундаа цэцэг тарих ажилд 95 тэрбум төгрөг зарцуулсан гэж мэдгдсэн. За харин бид цэцэг тарих ажилд үнэхээр 95 тэрбум төгрөг зарцуулсан уу гэдгийг энэ асуудлыг хариуцдаг Улаанбаатар нэгтгэлээс тодорхойллоо. 2013 оноос эхлээд би тоо хийлье гэж үзэж байна. 2013 онд 4.6 тэрбум төгрөг, 2014 онд 5.4 тэрбум төгрөг, 2015 онд 5.8 тэрбум төгрөг зарцуулсан юм байна. Нийт одоо 15.8 тэрбум төгрөгийг 3 жилийн дотор ингэж зарсан байгаа юм л да. 95 тэрбум төгрөгийг одоо хэсэгэн зарлаа гэдэг бол үнэхээр одоо хариуцлагагүй одоо мэдээлэл хийж ирнэ гэж ойлгож байна. Өнөөдөр Монгол Ардын намын бүлгийн дарга те өөрөө төсөв баталдаг хүн ийм хариуцлагагүй мэдээллийг бол хийж болохгүй байхаа. Энийг бас залруулах үүднээс би бас иргэдтэй зөв мэдээлэл өгөх гэж байна л д. За энд 15.8 тэрбум төгрөгөөр юу хийвэ гэхлээр бид нэр энэ яг хагас 50% нь бол ногоон байгууламжийн чиглэлээр ажилдаг аж ахуй нэгжүүдтэй энэ Улаанбаатар хотын тодорхой гудамж салбааг одоо хариуцуулж өгөөд арчлагааг нь хийлгэдэг юм байна. Энэ нь бол нэг талаасаа төрийн хөвшлийн одоо хамтын ажиллагаа бэхжүүлэх, тэгээ ногоон байгууламжийнхаа одоо хувийн компаниудыг чадваржуулах ийм зорилготой яваад байгаа юм. Энэ бодлогын асуудал. А үлдс нь одоо нэг 7.8 тэрбум төгрөгөөр нь одоо манай Улаанбаатар нэгтгэл гэж том байгуулга орон нутгийн өмч төлбөрийн газар 300 гаруй цэцэрлэгчтэй. Энэ үндс нь одоо манай Улаанбаатар хотын төв гудамжуудын одоо ногоон байгууламжийг хариуцж ажилладаг юм байна. За энэ дотроо бид нар бол иргэд мэдж байгаа. Цэцгийг тарьсан байгаа бид нар. Сүүлийн 3 жил дотор нэг 900 гаруй сэдвэргээр цэцэг тарьсан. За нэг сая гаруй ширхэг мод тарьсан сүүлийн 3 жилийн дотор. Энэ бол одоо урд хожид
ингэж их мод таригдж байгаагүй, тариаж ургадгүй байсан. Харин бидний энийг арчлаад, хамгаалаад, ургуулж чадсан. Одоо энэ бол иргэдийн нүдэн дээр билэхэн байж. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын гишүүдийн гаргасан үндэслэл нь энэ мэдчлэн худал тоо мэдээлэл цөөнгүй байна. Хийсэн ажлыг нь хотын иргэд мэдж байгаа учраас бодит үндэслэл байх шаардлагатай байна. Мэдээлэл хүргэж Батцын Янар бэлтгэлээ.